Тэгээд асрах магадлалтай. Тэгэхээр тэр ширээг ингэж байгаа, тийм. Хүйтэн устай хоёр бол за цэнхэр өнгөтэй, шар өнгөтэй Бага бичгээр дараа нь донгыг заа гэж буй бүжрийг алгуутан усуулан авч халуун ба хүйтэн усанд хөдөлгөж. Энэ дээр халуун байгаа. Хүйтэн байгаа. Энэ хөдөлгөөн эсвэл халуун усан дээр хүйтэн ус илүү хутгагдаж орж ирж байна. Энэ дээр байгаа халуун ус нь доош байгаа. За, эндээс дүгнэлт болоо шууж шүү дээ. За, энэ саванд бол хүйтэн ус байгаа. А хүйтэн ус бол халуун уснаас илүү хүнд учраас шууд доошоогоо унаж байгаа. А харин халуун ус бол хөнгөн учраас дээр тогтсож чадж байгаа юм. Ийм ялгаатай л байгаа. Яг энэ бол тасалгааны температур, тасалгааны орчинд яг харагддаг зүйл. А цонхоор хүйтэн агаар орж ирвэл шууд доошоогоо параар халаагддаг. Тэгснээрээ буцаж дээшээ хөрдөг. Дээшээ хөөрдөг. Яг үүн шиг үйл явдал.